Emotes production. 우주주 좋아. 엔 бол би. Би хин бэ гэж юу? 10 жилийн онц сурагч, их сургуулийн гавал. А тэгээд бас Unitel компани маркетинг албаны ахлах менежер. Уг нь би сэтгэл зүйч мэрэгжилтэй. Магистра маркетингаар хамгаалсан. Нэг үгээр хэлбэл 2 мэрэгжилтэй хос морьтой хүн. Хүссэн үсээгөө заавал энэ 2 хүний тухай ярих хэрэгтэй болох юм да. Энэ бол цээк. Тэр юу нь бол бүтэхгүй. Нэгэн гоо сайхны салонд менежер хийдэг юм. Бага наснаасаа өнчө өрөөсөн гоцорсон найзыгаа би гэртээ байлгадаг юм. Байлгадаг ч гэж дээ. Өөрөө намайг гэртээ байлгадаг юм шиг л аашна шүү дээ. Гэхдээ яах вэ? Гой нэрчүүд хинхэн дээр дилдэ болоод л байдгийн. А харин энэ бол жинхэнэ бүлэний эзэн дээ. Нэр нь Санчир. Эцэг их нь эрт өнгөрсөн гашуун амтартайч. Ганц ихчийнхээ хайр халамжид бөмбөрсөөр байгаад эрхийн тэнэг болчихсон гинтээ. Санчир шиг сайхан сэтгэлтэй хүнийг Улаанбаатарын мөрийн голчнуудаас өөлж дулаач болохгүй гэдэгт би мөрийг тавьсан ч биелэн байна. Ийм л хоёр нөхөр миний иргэн тойронд байж, инээлхэлтэй инээлгэж, ойлгуулах та ойлгуулж байт юм. Аль баг сургуулиас салахгүй хэлгэлцсэн бидний амьдрал хэдийн нэг л хүн шиг амтартай болгож та. Энэ бүхнийг үгүйсний учир нь үзэж түмэн та бүхэнд өнгөрсөн шинэ жилээ хэрхэн тэмдэглэсэн баянгаа өгөх гэсэн юм. Хамрын альчаар ойрхон бэлдээрэ. 31 хөхтэй амьсан шүү. Ой, хараа ой, юусе дараа ойлээ ийхүү. Гэг үгүй одоо нэгэн тэгснэх дуусхан заавал. Жохон төвччлээ хараа энэ да маягтэн. За за гүрийлээ чи. За тэг за. Йоо. Хараа. Баачльта одоо. Хураа байна шти жохон оргил да. Гүй одоо энэ хураа хараа зүгээрээ. За за за. За. Зөөл зөөл гээ. Йоо. За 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 за. Йоо. За. Йоо. За одоо хол. За. Баачльта. Йоо. Я нара зүгөрөө. Йоо, чад өвчтэй ба хайш. Хүн жихээ гоцогчоо. Чочогод. Хингэр мөрөө цаочвол яах юм? Аюу сүртэй. Хүн сүртэй, сүртэй үлгүй ядیں۔ Чи гэртээ гамшиг битээ даврын дээ. Хүлбүлээ яаж гадаар. Тэр тоос мос орсон юм уу? Яа хог тарэ там юу вэ? Ха? Битээ тэтгэл гараа зөө. Өөрийнхөө гэртээ гамшиг битээ хүнлөө асаад дээ. Хөө хөө, цэкгүй. Энэ талаг ирэм үү бас? За яг дэй. Өнөөдөр миний баярын өдөр одоо би баярлал явж штэ. Наач чи юу юм? Гадрын дэваач явлаа найз. Аа? Юу юм тэр нь? Гадрын дэваач явлаа. Аа чи хайнаа нь явчих юм уу? Тий. Хайнаа нь явж оноо гаргая болохгүй юу? Аа. Хайртайгаа. Яа, энэ харахгүй. Аа. Долгортой явчих юм уу? Долгоч чи намайг хайцсан шүү дээ. За одоо самардаа явуулсан чи мэдсэн юм уу те? Мартсан юм уу? Тэгээ хэнтэй явах юм? Өөрийнхөө жинхэнэ хайртай явна. Саруул. Саруул гэж хин. Оо, энэ дэлхийн хамгийн сайхан сэтгэлтэй бэсгүй. Царай муутай ч гэсэн сэтгэл сайтай билээ. Санаа муутай нэг нэг сайгуу дээр билээ. Үгүй ээ, энэ хариг үгүй тэгээрэй чи. Энэ хараагийн хамгийн өөрсөлттэй шүү те? Тэгмэл энэ дэлхийн хамгийн сайхан сэтгэлтэй бэсгүй хэл байна. Май. Алуу? Энд талбыг найстаа авч өглөө штэ. Та хоёр одоо яах вэ? Утаатай одоо нагаартаад ингээ утаатай угаартаад ингээ аа хүмүүс та одоо зүсгэе гэж яах вэ? Найз тэнд хайнаад аа халуун хэлсэн дээр наран шаруулаа. Та хоёр сты хөлдөө мандрийн арилгаад ээ гэж тэр чигээд байж яах би тэнд хайнаад илсэн илсэн халуун хэлсэн дээр далайн эрэг хараад аа хайртаа нэг хүүт уух юм аваад ирдээ гэж. Тэгээ байж байгаа юм дэр. Ой хөө. Би тэр чсэн айдлах хайнаа нь явна заа юу? Юу нэрэ? Хоёул хайнаа нь явна. Нэрээ юу хараа? Үнэн шттэ. Иймэрхүү юмд яваад байгаа юм чи хоёулаа бас явж болд юм байгаа зү. Тийм шттэ хараа. Хоёулаа шинжилэр хайнаанд байна гэж боддоо чи. Хайртаг амралтан ч болохгүй байх юмсан гэж та зөндөөх мөрөөдсөн шттэ ямар гоё. Би тий атарах заяа чи. Чи атарах ч байгаа зү. Гүү би айл эрт хайнаа нь явна гэж бодсон байсан чи. Чи сая атарахсан даа тэгсэн биз дээ чи. Атарахсан нэ. Чи ата. Байна уу? Аа. Яндган байна. Яндган яг тэ. Хоцмоцаа бэлдээл байж штэ. Аа. Дэлгөө хат юм бай хайртай. Хойлоос хамгийн гоё газар бууна штэ, тэ? Аа, би ч яг хаа бүх юма бэлдсэн.
хайртай шүү. Хойд энэ дэлхийн зүг бүх ад жаргалыг хуу хамаад хоёр удаа аваад. Ой ой, та хоёр одоо бүх ад жаргалыг авах бид хоёр яах юм? Ажил таар. Хари эргэн ирээч ёо. Энэ мэдрэл муутай мөртөө цуг байна. Ёо. Мэдрэл муутай хэвчээ. Чи ямар муухан атарах юм бэ? Чи атарахч үхлээ юу? Хөөе, юу атарах вэ? Миний ар шиг хүн атарахдгүй нэ? Тийм шүү дээ. Таны шиг юмд байгаа болохоор Монгол улс хөвчихгүй байхгүй. Сайн яваа нэгэндээ үргэлж атарах нь. Дээс татгаад би сайн явж болохгүй юу? Би хайнаа нь явж болохгүй юу? Би тий атарах цаа юу? Би одоо хайнаа явлаа хэлсэн дээр. Би тэр чи явах юм чи дээ. Чамаас өөр авах цаа юм даа. За за би явлаа. Өө хараа би чамаа гаргаж ий. Хайчих нь. Тэг. Хайнаа нь явах бэлтгэлээ хийлээ. Хөөй. Өө за юу вэ? Юмгууд ээ за сайн уу төлсөрөө. Явах гэж байгаа юм уу? Явт юм уу найс нь хараа оройтчлаа. Энд балиат ус юм ба цэвэрлэлтэй. Чи одоо юуг танд уруусах гэж байна чи? Санал дээрээс босолтой чи. Хаадам дитчих юм уу? Зайха. Миний найс нар үнэхээр цэмбийсэн залуу юм аа. Манай санчрын найз охин чи яа н хөөрхөн бэсгэн шүү. Яаж манай санчрыг тоссөн? Үе яах нь дэ миний ари. Хөөрхөн штий. Би хөөрхөн. Чи таарч ма. Болохгүй та. Утаж болохгүй шүү. Хөш. Нашир. Яс. Цоод. Ой, чек уу нашир та. Оо, цэрдлээ. А суудаг. Яриатай да. Яатсан бэ чи? Би яа л гэж дээ. Хоёроо. Энэ жил бид гурвын. Могоо жил. Могоо жил ямар ч хамаагүй. Энэ жил бид гурвын найз эс нөхөрсөний 20 жилийн ой болох гэж байна. Оо, тийм шүү. Хайртай шүү. Хайртай шүү найзуудаа. Хийсэн дээ хийл та. Тэмдэглэе. Бид нар найз эс нөхрөлөөд хэрэг хуцаа өнгөрсөн байх нь. Харин хий. 20 жил хөөе. 20 жил өнгөрсөн. Харин ийм ээ шүү. 20 жилийн хугацаанд бид гурав яасан байх нь. Харин яасан юм хөө? Найз эс нөхрөлсөн байх нь шүү. Ойлгож байна уу? За тэгээ найз нь. Энэ жил бас 20 жил болж байна. Дээрэс нь шинэ онц гарч байна. Энэ шинэ оныг за мөн 20 жилийнхэн ойн баярыг хоёр найзтайгаа хамтдаа газрын диважин хайнаанд очиж огтгаар болсон. Пиз нь энэ байна. За ямар уу? А? Чи үний яриад байгаа юм уу? Үнэн байлгүй яах вэ? Чи аль дангсыг хийж чи хоёрыг регистр нь бичээд нэр усаалцсан захиалцсан байгаа ч гэдэг хараа л та. Эний чи бүр аль сарын өмнө найз захиалсан байхгүй юу? Ичи ингээд тэмдэглэх хэрэгтэй юм байгаа шүү дээ. Тэгээ яг та найз нь урд урдны шинжилүүдээр ажил ажилгээ та хоёртойгоо бас шинэ он гаргаж чаддгүй байсан шүү дээ. Тэгээ тэр гимээ цайруулад би урд нь юу гэж амлажлаа. Та хоёрыг аваад гадаад руу явна гэсэн бол явна. Чи би чи төгөлдөр шүү дээ. Амлалтандаа хүрсэн байх нь шүү дээ. Яасан байх нь уу? Амлалтандаа хүрч шүү дээ. Чи ойлгож байна уу? Тэгээд мөнгө төрүн дээр санаа зовтолтгүй заяа. Найз нь бүх төлбөрийг 100% даана. Яадгийн? Хоёр найзгаа дагуулад 100% даана. Чи би өнөөдөр ажилласаа 6 сарын цалингаар шагнуулж шүү дээ. Тэр мөнгө бүгдийг аялал руугаа зориулж байгаа. Гурлаараа хамгийн үнэтэй онгоцор нисэн. Хамгийн үнэтэй зочд буудалд гоо. Хамгийн үнэтэй ресторан хооллоо. Боддоо. Гоё гоё шүү дээ. Гэхдээ чи чи ажилтай хүм ажил баяртайсаа чөлөө аваагүй шүү дээ. Ойлгомжтой ажилласаа чөлөө авчих шүү дээ. Тэгж яах юм бэ? Юу гэсүг юм бэ? Чи 20 жил болж байна. Дээрээс нь шинэ жил болж байна. Зүгээрээ тэрэн дээр найзтай санаа зовтолтгүй заяа. Тааяр чаараа баярлах гоо юм шээ тээ. Аа баярлж байна шүү дээ. Юу яах вэ наашаа? Ий байлгүй дээ чи аа. Баярлж яах юм бэ? Хоёр дахь удаад чи тэний царайлаад баярлах гоо суугаа хэлсэн. Хайнаа нэг хайнаа шүү дээ наашаа. Яа чи нэр өстэй. Тэгээ боддоо далаа ирэхтэй чи далаан давлгаад зөөлөн ирээл буцаал гуруула илсэн дээр усны хувцтайгаа гүйлдээл тэр нь удаашраа санчрыг барьж аваад ус руу шидээл ямар гоё үстэй гоё гоё за түү найзуудтай баяр хүргэе үнси 20 жилийн баяр минь за баяр минь та хоёртай хамт хайнаа явна гэсэн сэтгэл өнхөр хөдлөж шүү айгууд одоо шүн нойр хөрөхгүй найз нь баярлж байгаа үстэй баярлж байгаа хайнаа явна үстэй я юу яа Найз нэг уссаасанд ороод тахаа заяа. За. Аавд ажил ихтэй дээрээс нь онгоцтойгоо тийз мизэг авах гээд бас нэлээд ажилдаа явлаа шүү дээ. Баярлж байгаа юм шүү. Баярлалаа. Хайлаа.
Хайнан, Хайнан, Хайнан. 100% таач байгаа би баярлж байгаа юм чи даалгууч байгаа та хоёр бол бүр их баярлж байгаа. Баярлж байна. За за ади баярлсан сэтгэлдээний сонсөө. Хайнан, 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 Хай. Хай яста. Ой ямар балаа юм бэ? Ингэ давхцаалахтай яд юм ээ ч дөө. Чи би энэ зүйлээ түрүүхэн хамт юу гэд хэлээ үсттэй. Чи ч одоо найз хүнтэйгээ явах гэж үсттэй. Тэн штэ харин. Тэн хэлээч. Оо би юу гэж хэлчихтий. Одоо хэлгийн уу надаа төгөлдөрч өө бөө юм болно ач ингэ. Ач хайнаа яа гэд плэт авсан байж гэж. Чи төрөн зөв зүгээр суучсан үнийг хайнаа яа гэсэн чинь. Аа тэгээ тэгээ би тавтай хэвээр хайчих явж байгаагүй. Хайнаа яа гэд гараа явсан штэ. Одоо усныхоо овцыг бэлтэж байгаа чи. Чи одоо тэрэнд хэлэх юм бол бүр чи найз ахтайгаа гомдоомор байгаа мó. Ха? Чи ямар балай хэлэж? Чи хэлчих өө. Чи анханаас орж ирээд би хайнаа нь явлаа найз ахтайгаа. Тэгэхэд ч би ямарсанд барьцаад явах гээд хэлчихгүй юу? Чи бод. Бид гурав яввал яах вэ? Гурав ирэхтэй үн. Бид тэнэг дадаа ирсэн. Дараа ирчүүдээр гоё явна үстэ. Яа ирчүүдээр яста гоё явна заа. Хайнаа. Хай яста балай юм нэр. Хөөе чи хэл. Чи төгөлөртэй хамт энд амьдарч байгаагаар хэлчих тий. Би хэлэх үү? Чи хэл. Би хэлэх үү те? Тэгнь. Битий тэнэгт. Битий мангар юм яар. Чи хэлэхгүй чи. Одоо би хэлэх юм уу? Хөө. Оо яс уу хөөдгөө гараа өөе. Хүний гараар могоо могоо бариулах чи хэлчих үү? Чи битий чичлээд хэл та. Хөө. Чичлэхэд яа тий чамаг аа? Чи ямар чичлэл яаж хэлдэг вэ? Шүү агаад өөрө ин билээ давтаа чи үстэ. Чамаа чичлээ л та. Чамаа чичлээ юм төрүн чи насан бүхгүй. Гэй та чи. Оо оо мигай. Багтаа. Стаад харилцаасаа хоорондоо багалчихдаг юм шиг тааш. Эй, нэг нь л олчихгүй. Эй. Адана нас намба боддог юм уу? Өтий 30 хүрчих яах вэ чи? Зодтолхоо том ааш. Эй, зодтолхоо. Аа, хайнанд яваад тэнд очиад эрэ хоёр тэнэг чинь төсөөж юм бодоод удаацлаа байгаа юм шиг. Баярлж байна уу? Баярлж байна. Хайртаас баярлж байна заяа. Юу яаж хийв зэ? Найд чинь цоо дааж байгаа шүү дээ тийм хамаа. Ойлгож байгаа. Баярлж байгаа шүү. Баярлж байна. Одоо найд босоод орлоо. Яа, чи тавьж байгаа бүх юм аа хаяа гоёлаа. Бид тогоо батдад бүгдийг хаяад яа. Угаасаа гурлаа тэнд орчих заяа. Алаад бүх юм уу хаа гэж хэлээ. Оо тэгээ л тэгээ. Тэгээ ядрага мадрага бүх юм сайхан байлаа заяа. Гоё байна гурлаа гоё яа. Чи хэлэх гэжсэн байт хүмүүсээ хэлэхгүй яа гэж бодож байгаа. Чи өөр юм яриад байгаа үст тийм. Чи хэлээч. Чи хэл. Чи эсвэл сая. Энэ дургу байгаа биш үү? Явах. Хайлан дээр дүүш мараг дүүшээс гоё явах та. Атал орны дүүш ямар байх вэ? Энэ явах дургу байгаа биш үү? Дургу байна. Чи явах дуртай байгаа. Энэ явах дургу байгаа биш үү? Энэ дургуга хэлэхэд дургу байна. Баярлалаа би дургу болчих шиг таа. Энэ дургу байж шүү. Би бат явъя. Эхлээс тэр. Эхлээ. Чи дургу гэсэн юм сая. Чи хэд очив? Чи. Оо. Амаа л тачив. Хм. Далайд хүслэн шингээл. Би ер нь чи хоёрын хайрыг чулуу шиг бат бөх болгож өгөөч гэж гойна. Гэвгү байж чулуу ч хаарч тийм аа. Ер нь зузаан ган төмөр шиг болгож өгөөч гэж гойна. Гэн бас томч хагарчтэй. Санчраа хизээч хагардгүй хуурдгүй зөлчөө үлээ. Хилтэй хараа. Хагардгүй хуурдгүй. Гүгүү өнөрлөө хараа. Тэрний яг би харин чамтай хамт чадхааргүй болчлоо ол гэдэг. Тэгэл жаргах нарны доор чийг таар хамт алгаа. Хөө өнөрлөө нааш хараа л та. Аа. Би чамд юм хэлээд нь штэ. Аа. Би харин удаа чамтай хамт явж чадхааргүй болчлоо гэж хэлж штэ. Ягт Эй, цэку төгөл төр хоёрт би энэ жил шинэ жилийн хамт өнгөрөөнгө гэд амалцсан байсан. Би тэрийг таг мартчихжээ. Тэгээд ч төгөл төр харин цэку үүдэг тэлгүүгээр бүр хайнаа нь хонхосны хий цуцсан байна. Араагүй л үгүй юм. Гэ нэри. Тэгэд төгөл төр ч бүр өөрөө сэтгэл гаргаалгүйгээл ингээл явсаар гоод юм хонхосны хий цуцсан байна. Тэгээд бид гурав энэ жил үерхсэнийг 20 жилийн ойлж байгаа юм билээ бас. Яста намайг өстө уучлаарай. Би бол энэ жил анх удаага хайртай хүнтэйгээ аяллаар явна гэж хэтэрхий их байрлаж байна.
хэлсэн юм шүү. Харин тийм ээ. Тэг дараа л бол хэлт ойлаа. Түү. Тат. Чи тэгэл надгүйгээр найз суртаа явал тэмдэглэчээд ирэхгүй юу дөө? За баярлалаа. Би тэгэл найз суртаа явчихад ирэх тий. Муу хай юм би. Яава. За намайг уучлаарай л да. Би явахгүй болохгүй шүү дээ. За зүгээр зүгээр. За баярлалаа. Би ямар сураагүй ш. Гэртээ ганцаараа зурагтай үзэл тэмдэглэл чинь. Тийм шүү дээ. Тэгэл ганцаараа сайхан зурагтай үзэж байгаа л үзчихгүй. Зурагтаар гой гой юм гарах бах тий. Бит тийм ихт. За за би явлаа. За. Хаш явах чам. Ажил руугаа хүмүүс хүлээгээ сууд болж байгаа. Хэн хүлээж байгаа? Хүмүүс. Ямар тиний юм бэ? Би ч найз охиноо гомдоож болохгүй шүү дээ болно. Юус болчихж лгүй. Нэрийг чи үцгэлж үл яд юм. Мөөр. Юу гайвалж үдчихлээ. Ма байна уу? Өцөггүй чи хаана байна? Чи юу хаана байгаа? Чи газ өрөөдрөө би... Би чиний эргэлзээ гарах гад... Найд үсгүйгээ дагуул очиж шүүд. Наадханаас чи чухал асуудал гараад байна. Би энэ баас ахын кафед байна. За газ өрөөдр. А тэгээ чи мэддэрл үмшиг битгий мангатаа тэгээ гүлээгээ шүс мүсээ гоожоо даа суугаад гараа. Хурдан өрөөдрөө. Манай санчир. Төлрөхлах вэ нү? Бага. Цаданы чинь аас цан ямар вэ? Урт тань уу? Мэдхгүй. Ойрдоо ажил гайгүй сайн явж байгаа болохоор гайгуулаг ойлгүй дээ. Та сайхан ашаар нь яах чам? Зүгээрээ зүгээр. Чи төлрөхлахыг энэ шинэ жилээр ямар төллөөд байгааг нь мэдээгүй зү. Мэдхгүй. Яасын. Үгүй яах вэ дээ. Манай аавч хоёр нь хүсгэл талаад нэг амралтын газар таахгүй юу? Тэгээд тэнд энэ шинэ жилээр нэг том хүлэн авалт хийх гээд Тэгсэн миний охин тусалж дэмждэг тэр хүнтэй чинь танилцсан. Талархсан сэтгэлээ илэрхийлэхээ болтгүй. Тийм. Тэр баяр нь төвлөрөх ахлахыг өрөөд үзтээ юм лөө гэж бодоод. Ямар гоё юм бэ? Би л зөвшөөрөх байсан. Тэгэхэд чинь хотын утаанаас чи нэг өдөр хол байна гэж чадсан шүү дээ. Тийм шүү дээ. Чи тэгж бодож гин үү? Тэгж бодож гин. Та ахлахт ороод хилээд үзэхгүй юу? Бараг зөвшөөрөх хаа. За за. Тэгвэл би ороод хилээд үзье. Чи харин хүн битий оруулаарай. За. Орхоо дарга. Аа, ороо. За юу? Тайван сайхан да. Ямар ажиллаар явж байна? Би харин танд нэг санал төвшүүлэх гээд. За, ямар санал? Сайн уу нэдэ? Сайн байна уу? Төгөлдөр байгаа юу? Бага. Өө, тэгтээ мөгий таант байгаа. Мөгий төө. Би энэ цэцэг тавиадах юм. Хүүе, мөгий таант байгаа гэж хэлсэн шүү дээ. Тэр хоёр чухал ажил ярьж байгаа. Чухал гэж юу вэ? Шин жилээр хөвсгөл далаа руу хамт амралтанд явах уу гэж ярих асуухаар орсон. Тийм үү? Би яагаад энэ тухай сэтгэсэнгөө? Манай аав ээж хоёр нэг хөвсгөл далаад амралтын газарт байхгүй юу? Тэгсэн харин энэ шин жилээр юу нэг ойр дотныхоо хүмүүсийг цуглуулад нэг хөлөө амралт хийх гэж байгаа юм л да. Тэгэд яах вэ? Таныг намайг харж хандаж явдаг болохоор чинь таныг бас урьж байгаа юм л да. Гэхдээ миний чамайг харж хандах ч юу. Юу уг нь их гой санал байна л да. Гэхдээ би энэ шинэ жилээр өөр хүмүүстэй хамт аялал явах гэж төлөвлөсөн байгаа. Аа тэгээ ээж аваартай хэлэхгүй те ямар ч байсан урилга авсанд баярлаа. Харамсалтай нь очиж чадахгүй нэ гэд. Тэгээ тэгээ тэгээ. Өөр асуудал байна уу? Өөр асуудал байхгүй. За за. За. За баяртай. Баяртай. Чи энд юу хийж байгаа юм? Орсон ажил чинь тэгээ бүтв үү? Чамд ерөөсөө хамаагүй за.
байгальтаалаа явъя гэж хэлээд үзнэ. Тэгвэл мөө гэж төвшөрс үгэн мэдэгтэн л дээ. Өглөөний минь орж болох уу? Ор ор сарна. Өглөөний минь. Энэ цэцэг ийшээ тавьчих уу? Тэг тэг наана тавьчих. Юу ерэн сарна. А заавал өглөө болго надад энэ цэцэг авчрах ууган шаарлахгүй шүү дээ тийм. Зүгээрээ зүгээр. Тэгэхдээ баярлаа. Эмүү ямар зэвүүн хүүхэн бэ? Дандаа цэцэг барьж ирэх юм. Цаа бич. Би юу авчруулэрв? Чамд ямар нэгэн санаа оноо байна уу? Харин юу юм зүгээр юм бэ? Юу? Өөрөөс чи нэг юм гоох гойлт байна. Тэг тэг. Өглөө болгон цэцэг авчирдаг юм бодоо цаа гэж хэлсэн шүү дээ. Эхлээ гойлтыг чи сонсчих ил болно да. Энэ шинэ жилээр надтай хамт байгаль талаар яваач гэж гоох гэсэн. Байгаль талаа? Тий. Хөсөлөс хамаагүй гоё том штий. Үгүй үгүй санаа би. Юу энэ шинэ жилээр би өөр нүтэй явах гээд ажилла төлөвлөсөн байгаа л да. Тийм үү? Тий. За за. Гэхдээ бодол чи өөрчлөгдөх юм бол хэлээрэй. За тэгээ тэгээ. За баяртай. Баяртай. Чи яаж чадчихна? Юу яаж чадчихна гэж? Төвхийн өвд төсөл талаар явахаар хөлдөж өгдөө баастай тэнгээ. Ой. Энэ хүүхний хилээд байгааг сонсоод байгаарай. Чамд ямар хамаатай юм? Өөрийнхөө л ботно. Төгөлдрийг нэг бодход яадаг чи? Хүй хүй хүй. Уучлаарай чамд юусэн хамаа ахгүй заяа. Хүү чи яаж анамаа түлхэхэд? Уяди. Уе, уе харин чи намайг түлхдэг хин бэ уу? Чи хэлж түлхэх юмстэй. Уе, чи яаж юу бүгөө байлаа? Уе, чи яаж байгаа? Чи юу вэ? Уе. Жаахан байгуул ойлгож байна. Энэ хараа мөгийн ийм хүн баггүй юу? Чи мэдэхгүй байх. Бити хамт хөсөл явдаггүй гой чи. Юу бас хөсөл. Хөөй, хоёроо. Би та хоёрыг хинтэн ч хаашаа ч явахгүй ойлгож байна. Би өөр хүмүүстэй явах орсон. Он гарахад хайнаан байна. Ойлгож байна. Далаа ирэхдээ. Нарын шаарлахын газар. Дотор уцтайгаа. А хэрэв дурлах болцох юм. Миний шинэ найз хүн. Тийм hot sexy гэж мэгэл. Айда суу. Сайн байна уу? Танилц. Аа. Цэко. Яй! Сайн чи яагаад үсрээд байгаа юм бэ? Ой. Миний арт юу вэ? Усач. Одоохгүй. Чангаа зүтгэе. Итгэхгүй. Би итгэхгүй маа. Ойшгара би нэг юм захиалаа тий. Хүн ч амтай юм чуул юм яри гэдэг ч үгүй. Давуулж ирээд байгаа. Чи хэний хүн гэдэг вэ? Энэ хүүхэн чи. Энд чи миний найз усгүй заяа. Би наад хүсэхдээ чи сууч магадгүй. Ийм олон жил ганцаар явж байгаа. Чэнс танай найзгаа өстө өрөвдөж өрөвдөд их хамт хүн өдөө явж ийн овч ихэд баялж байгаа юм. Юу хачи ярдэж яа одоо. За за би баярлж байна. Хөш хоёулын төгөлдрийн асуулын нэг тийш зэгсэлгүй л болохгүй нэ. Тэр чинь зэгсэлж чадаад ах юу вэ син? Очоод бид нар явж чадахгүй гэж хэлэл болоо штэ. Оо тэгэж хэл амархан. Тэг хийгд хэцүү штэ. Өчи одоо бодлоо ярьж сурсанаа нэг шалтгаан болоод хэлээд гэлтэ. Би шалтгаан болч юм бол чи төрүүлж хэлэх юм уу? Хэлий. Тэр чинь амархан штэ. Чи зүгээр очил. Төвлөрөө. Чи манай их чинь битэн шүү дээ. Манай их чинь би амар муу байна. Найс нь явж чадахгүй. Оо, ингэж болоо шүү дээ. Хөө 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 би наад тухай чинь бодоо гэж бодсон. За, Монгол хөө амны бэлгээс ачтын бэлгээс өвчүүл яхи. За, ясс мэдгүй нь яар халдахгүй зэ. Болох юм уу? Болноо.
Найз охинтойгоо ханаа явах гэж байгаа гэсэн тийм. Өө тий явах гал. Чи яагаад тэнийг юм ааши? Чи түр явах гэсэн юм тест. Явахгүй шүү дээ. Чи яхаа юм уугаас авчлаа яаж гарч ирдээ? Тойч хата хаа явсан газар хэрэлж чадах юм аа. Чи Өө чи юу гэж байна? Тойрыг хайгаатай биш. Айл дээр явахд их юм хэрэг болох юм байна хөөе. Би ажилт авчлаа. Стовчлаа. Тэргээ. Барин алах юм. Компот бож. Чи шууд найз бүсгүүгээ танилцуулдаг. Нөө нэрэ. Наа найз их байна. Танилц. Сарвал. Төгөлдөр. Өөр төч уулзах юм сайн гэж бодож байлаа л та. Өөр хаана ажилладаг? Энэ нөгөө төрийн албанд ажилладаг байгаа тий. За за за. Манай цэг өөрийн чинь зүвдэндээ орой олгол хэлдэг болохоор зүйл байр зүйлнэ. За. Чи чи байна. Би их ажил. Энэ одоо яаж байгаа юм? Ха? Найз их нэрээ надтай хартаад байгаа юм шиг үстэй. Аа муу санаатай зүгтаа ажил авахгүй юу? Айгуул найз охноо надад алдчихна гэж айсан юм байгаа зү. Чаас. Одоо ч ер нь хүнд итгэхэд хэцүү болсон шүү дээ. Чи төлдөрөө тэрээс гадна гэж хамтаа нэг ярих юм байна. Би бас харин чамтай ярих юм байна. Чи аялал явах гэдэг чих төвөгтэй юм байна. Одоо бид чи өвөл цагаар халуун орон руу явах гэж байгаа шүү дээ. Тийм ч хурцунраа бодох хэрэгтэй юм байна. Тэр талаар харин ярих гэх. Би араа өөр юм ярих гэдэг юм л да. Ямар очиад аяллаар ямар ямар хөтөлбөртэй юм гэдэг вэ? Гээгүй биш. Юу? Аа надад ийм байна. Ясе. Чи манай их чи сахартыг мэдэн шүү дээ. Цэцгийг чи юу? Тий. Тэр сахар гайгүй болсон биз дээ. Тий, гайгүй болсон. Тий. Тэр сахар нь гайгүй болсон л доо. Тэгсэн чи харин хоолойны мах нь өвдөцсөн юм шиг байна. Хоолойны мах нь өвдөцсөн. Харин тийм ээ. Чи ямар сони 2 жил өмнө хоолойныхаа махыг ахуулсан биз дээ. Тэр чи хоолойны мах нь аваа ийдсэн юм чин өвдмөргүй юм да. Нэр нь тийм биш. Тийм мах байхгүй юм чин тэр чи. Нэр өвдмөргүй юм байна тий. Тий. Гү тэгээд тэгвэл өөр юм өвдсөн юм бол надад өнөө өглөө. Яасэ. Би өвдөд гэдэггүй юу. Тэгээд би очсон чи харин ингээл хөлс мөснө ингээд цуврал халуураал ингээл бүнжил чичрээдсэн бохгүй. За. Тэгээд заа заа ихч би явлаа гарлаа гэдэг чи араас ам нь ангалцал ингээсэн бохгүй. Тэр нь очсон чи ороо өртрээр ихтэй хоол иж өгөрөө гэж ингээсэн. Бүр юм ярь чадахгүй юм уу? Өө хэцүү нэг чи маань. Наа чи тэгвэл хоолоо өвдөд үе мөчрөг ороод ангийн болцсон юм байна л да. Босч чадахгүй юм уу? Босч чадахгүй тэгдэм бах та мөн ихч минь одоо харин тэгээд хараа энэ талаар чамтай явах гээд. Үгүй санчраа. Ой! Өгчрээ. Оо сайн уу өгчээ. Сайн уу. За төлөвлөрөө минь ажил төрлөнд сайн байхтраа ажил нь сайн л байж таар энэ угаасаа авхаалттай, авьяастай, арчаатай. Энэстэй ямар болоо хэлчихвээ. Тэг би гайгүй өгчээ. Төлөвлөрөө. Хоол ч өгдөг юм шүү. Байж л тачаа. Хоол өгдөг юу? Хоол ерөөс өгдөг шүү. Хөөе төлөвлөрөө. Харьяа хоол хэдий яа. Мид байж. Чи хоолын газар гэж хоол хэдий гэдэг хаашаа. Эндээс хаалаад өгдөггүй. Мид 2 жилийн өмнө танаа найз эмгэлдэж нэг имчилсэн шүү. Тэрнээс чи хоол чинь ган гэж ганц өгдөг шүү. Тийм ээ штий. Тэгээ чи үе мөч зүгээр юм уу? Үе мөч зүгээр шүү. Гарах уу? Хөөе. Тэгээ чи болдоо. Тэгээ санчир чи юу ороод хэвдэрт орсон болчихсон юу вэ? Гарья хавла. Юу хааш гарах гэдэг юм? Гадшаа гарах. Чи байж л та чи хоол яриад тах түрүүн юм идчихэд тах чи. За өөр юу ирэх чи? Өөр юу ахта юм л энэ тий. За юу ээж яваа. Би дууцсан юм аа. Хадраа харан санаад байх юм байна штий. Ай жан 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 гэсэн мэнэ. Яг тэмч байж байж. Аа тийм үү би таацсан уу? Мэд. Дэлгүр чинь ороо ирсэн шүү. За юу ирэв? Дандаа брэнд. Оо за ямар? Zara, Armani, Dolce Gabbana. За тэ бүгдэр л нөө нэртэй брэндүүд байгаа заяа. Зарим нь худлаа хиттэйх, а зарим нь л юу гэж дүү. Дүүн бол оргоос наван за. Би ганаад нэг шинэ жилийн билег авах гэж байгаа шүү. За яах гэж байгаа юм чи? Гарал та. Байж л та чи. За, шинэ жилээр юу их гэж юм да? Аа? Хой шинэ жил. Нэр тий. Шинэ жил гэснээр чи шинэ жилээр ийшээ тийшээ явах уу? Дараа яриа. Хөнгөө үйдээ. Яа ингэ үйдэж байж одоо л яриач та хайш. Гарай л да. Хой хайж авсан шинэ жилээр. Аа, энэ хоёр араа жан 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 яах гэдэг юм бэ чи юм бэ? Юу смаал юу чинь өнгөстөөс. Үш ямар ямар өнгөстөөс байна. За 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 өнөр нуугаа үйдээ байгаа. Шинэ жил яач гэдэг юм бэ чи? Миний найз бол гараад л да. Их чад дэлгүүрээр нь очноод үн заяо. За шинэ жилээр гоё ой ой. Эн санчир удаа яагаад байгаа? Мэдгүй ари яа там бол. Хэрэ санчир хайнаа нь явахгүй их бол би бол асуудалтай болчих юм байна да. Эн санчир ямар жоох хөхд биш тээ. 30 гарцсан залуу ганцаараа шинэ жил тэмдэглэж чадах л хэрэгтэй. За тэгтээ бас арич тийм бишээ. Би нөгөө зурга
сэргийлэгцэн шүү дээ. Аа тийм үү. Би тэр чинь бүр ийм жоохон байхасаа эхлээл хамтдаа шинэ жил гаргасаар бас сурцсан болохоор намайг байхгүй дэвгүй л байх бах та. Надад ч ихсэндээ бас эвгүй юм аа. Дүүгээ орхиол тэгэл ийм залуутай тэгэл ханаан тэгэл. Тэгэд ийм дэггээр доголоо явах юм уу? За яа тийм дээ. Энэ юу юм бэ сайчраа? Би чамтай уулзах юм чинь аа. Хөөе. Бододсон чи наттай ерөөс хамт явах зүйтэй юм байна. Юу яриад байна? Юу яах гэж? Төгөлдөр миний хөвч жоглоо. Чухал тэгтээ чамаа гүйцэхгүй юм шүү дээ. За, та нар өөрсдөө яваа ёо. Тэгээч та нарын нөхрөлийн аймаг яах гэж дээ. За, тэр аймаг чи ямар наадмын аав шүү дээ. Аймгийн наадмын аав шүү дээ. Тэгэж шүү дээ. Би төгөлдөрт яаж ойлгуулах хараа болцсон. Тэг үгний хэрэглэг гарах байдаг хөх тэр амжилттай болно. Би орооё штэ яг төгөлдөө хажууд чамруу залхан заяо. Тэнгүүтэл чамаа загнаал уурлаа луцаарлан заяо. Чи тэр үед битий гайхараа өөй. Өөдөөс тэл хэрэглээд ургам би тэр эргэд хэл үггүй болно штэ. Чи зүгээр дугаа сонсоо байж гараа заяо. Окей. Уцаар ярьж гараа чи зүгээр өөрөө л хэлчихэж тээ заавал. Окей. Гүү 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 гүү. Чи ойлгоч чи би төгөлдөө хажууд байсаа чамруу залхан гэдэг штэ энэ чи. Та ер нь тэг шаардлахгүй. Чи би зүгээр чи зүгээргүй. Надад санаа зовох хэрэггүй. Гүүгээ би сая явж ирсэн гэвэл санаа зовчих واخгүй. Би биш дээ ороо. Чамруу залган заяо. 11-т бацаа салгая. Юу 11-т дугаар? Яагаад 88 73 63 11 гэж? Пой 11-т дугаар чиг шиг. Тэр чи 11 орсонлог байж дээ. За би ороо залгая. Хүүе. Хэдэн цагт вэ? Ороо. 9 цагт залгая. Уудад явчихгүй юу? Манай хатад тэгээд уудахаар ирдэг газар. Хөөх, юус болж байгаа юм уу? Юус болохоор яах вэ? Байна уу? Оо, хараа чи ямар орой залгад юм бэ? Юус болж шүү дээ. Тийм арай яг 9 цаг. Санадина. Оо, чи юус үртэй юм бэ чи? Шинэ жилээр хамт байя. Чи ята юу яриад байгаа байр та. Би тийм балай байна даа чи ята. Би чамд хэлсэн шүү дээ би. Би шинэ жилийн 2 найзтай байгаа гэж чамд хэлсэн мэт чи. Юу яриад байгаа бэ? Оо чи би тийм л дээ чи. Чи найзуудыгаа сонгох юм уу, намайг сонгох юм уу? Найзуудыгаа сонгох юм уу, намайг сонгох юм уу? Ойлгомжтой шүү дээ би ята. Найзуудыгаа сонгоно шүү дээ. Би тэгвэл чамаас салдаа гэдэг юм уу те чи? Саллаа. Саллаа гэдэг юм уу те? За, бүр салхаж байгаа юм байна л да. За, түгэлж сал. Сал чи сал. Сал. Байна уу? А байна уу? Үчиж одоо худлаа уцаар ярьсан юм уу? Ийм мангарч үчих чи энэ хараа. Хөөх. Үчи яагаад дандаа ингэ худлаа уцаар ярьж дээ? Эртээд бас чи батарей дууссан уцаар ингэ л ярьж байгаа азартай биз дээ чи? Хөөе, чеку. Чамаа хүчээр авч явахгүй юм ерөөсөө алга заяо. Явах дургу бол би дургу байна. Би явмааргүй нэг шууд хилчээч чи. Би явах дургу байна. Би чинь хилчээгийн сонсож байна уу? Сонслоо. Оо за за за. Явах дургу байгаа мэт те. А байна нэрлээ. Оо байна уу санчраа би байна. 9 цаг болчиход байна шүү дээ чи над руу орилж чална гэсэн яасан бэ? Хүлээгээд байна шүү дээ. Ээ одоо орилох шаардлагагүй болсон. Тэ. Ээ наа даргач одоо энд хэрэглээ дуусаад бүр утга алдчихна.
За би эргээд дахиад залгая. Тэнийг биш гэж. Ма. За та хоёрын хин чи явмаар гоо. Явмаар гэл байгаа юм бол над хий зэ ураадах. Хөй, санчираа ураадах. Оо би урахгүй. Цэхүү, явмаар гоо юм чи ураадах та. Чаддсан бол ураадах. Тэрийг хүртэл дуусчихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Би ч гэсэн хайртай хүнтэйгээ он гаргаж үзмээр байна шүү дээ. Ийм олон жил ганцаараа байж байгаад магадгүй жинхэнэ хайртайгаа уучсан ч юм уу тийм шүү дээ. Чи яаж ингэж чадчихна? Аа? Тэ яаж чадчих гэж юу гэсэн? Чи ч гэсэн явах дурггүй байгаа штэ. Тэрийг ер хүн шиг очиж хилээч. Чи төгөлдөө яаж хамжиг харуу аа? Намайг явахгүй юм цаа чи боожгүй штэ. Битний шалчхан заяа. Зүгээр өөрийгөө хичээ за. Өө шалчхан инээс хий. Яа. Оо би чамаа цохоогүй нөө. Яа. Чи яста жүжигч юм аа нэрэ? Яа. Нэгдлээ. Намаа уушлаарэ. Би одоо байдаг чадлаараа л хичээлээ шүү дээ. Би чамтай энэ тухай ярих гэж дуудсан биш ээ. Тэгэд юу ярих гэж? Би чамд юм өгөх гэсэн. Оо, сая өрө гэж мөнгө өгөх гэж байгаа юм. Яах юм бэ? Яах юм? Би тэг тийм л Яц. Энэ үдний шидлийг чихтэр осон цэлэгтэй зүүнэж чадсан. Харин энийг болохоор усан сэлчээд гарч ирээд өмснө гэж бодсон. Гайхаа. Гоё юм байна. Хараа одоо би явж чадахгүй юм чинь чи төгөлдөрт өгчихсэн юм. Оох. Тэгээд надад бити санаа зовоорой. Нөө би чамд санаа зовохгүй гоо. Чи чин зургтаа үзэл шинэ оноо гаргач тий, тээ. Би зүгээрээ. Тэгтээ хайнаа явахгүй гэж бодохоор. Тэгтээ дараа нь чивээр хамт явах илгээд ээ тий. Дараа юу? Дараа орох бодлого болох ах уу? Яава? За за сая өрөө би явлаа.
Өө, энэрлээ намайг уучлаарай. Сайн уу, санчраа. Өө, ихч, таанд байсан юм уу? Өө, тий, орж ирээд нэг удаа гэнэ нэг минут гарна л болчихно. Юу яаж вэ? Баяо. Тийш явахгүй, нэг төг хэлээ. А, та. Ирчүүд хоорондоо ярь. Юу? Эгч битэн чинь хайнаа нь явах гэдэг юм аа. Харин тий. Йоо, энэ шинэ жилээр харин чамайг битэртэй хамт хайнаа нь яваач л гэхгүй юу? Тий. Гүч та хоёр бас хайнаа нь явах гэдэг юм уу? Йоо, ямар тэнэг юм бэ? Уу би ч гэдэг энэ би хит хавах юм болж байна аа. Оо би чадахгүй. Явахгүй чадахгүй. Хүй. Хүй мэдээ. Чадахгүй. Хүй. Уу яна яа ингэдэг хурлаа томлоо. Энэ яац юм болов? Харин яац юм бол? Одоо тэ яах ёстой юм болов? Одоо ямар юм бэ? Ямар болоо яа хийчихвэ? Тий. Бонхон жахлаар чиж байгаа. Ой сэнчи. Уу сэнчи юу мэсцэн? Хай хай хай. Smart Days. Интернетийн их шуурнаас цаг алдалгүй мэдээлэл авахыг хүсвэл та Smart Data багцыг сонгорой. Хэрэглэн хэрэгжүүлээ Smart багц. Бано. Оот ийм байх юм байна. За, миний цагаас юм авчихсан уу? Оо, баярлалаа, баярлалаа. За, зүгтээ гинээр үлдээчих. Намаг их баярлалаа гэж ингэж хэлээрэй. За. Тэгээд Таш. Йой. Тэг маш хитэд ордог. Тэр юу орж ирж байгаа зүгээр дөрч. Яц. Яг үүдээ таш шивч зүгүр. Үе зүг. Юу юмс чи? Юу маран найц хүн надад би носны говц мамга фотош хавчихсан баггүй. Гүүр хайлаа дочод өрснгээд носныг авсан байсан. Гинэ. Тэгээд Наттай чамаг хамт явахдаа энийг үсрээгээд өгчээ. Өөрөө хайнаа дочод өмсөн үү? Тий. Хоёр явах гэсэн үү? Тий. Мэдээ гэж ирсэн. Чамаг саал тавьдаг тэр өдөр чинь. Маш хоёр ч сайн яах гээд ирсэн. Тий. Чиний өмнө саал тавьсан байсан ба. Тэгээ чи ч өөрөө баярлж ирэв, баярлж ирэв гэж чи баярлж ирэв, баярлж ирэв гэж. Одоо явахгүй юм байна. Таачсан. Итгэ хайч ч уу. Айдаа ч уу. Хайх ч уу. Таачсан. Санчир энэ л хоёр маань бибидээ тохирсон. Хөрх асаач. Хотлаа штэ. Үнэс нь яах вэ? Ийм байхгүй штэ. Ямар гоё зүйл юм. Эй, зэрдэ. Мэн. Чиний хоёо. Ээ ха. Нэмэдэн. Бая. Нэмэдэн. Мал огч юу бодож унтахаар юм зүү зүүдэлдэг байна. Бас л хихихтэй амт шүү нэр.
яв хаа бас юм болог багт цүнхээ билдэ тавьчихсан байгаа юм. За. Ахлаа, энэ л ирсэн байна, оруулах уу? Оруулах уу, оруулах. За, сайн уу? Сайн. Ажлын сайн гэдэг утсан болов уу? Ажлын сайн гэсэн үг үстэй. Юу, сууч. Юу. Энийг чам буцааж өгөх гээд. Аа, энэ үү? Тий, тэгээ энийг анхаарсан. Муу санчир янзда атархан сэтгэл төрсөн шүү. Аа, тэгээ санчигаа нясталж жинхэнэ хайртай учирсан гэдгийг ойлгосон. Тэгээ энийг би өмсөх гэсэн надад яагаад таарахгүй юм бэ лээ? Чи өөрөө өмсөн дээр хоо. Хайнаа нэг хонгоцны дээж. Санчиртайгаа сайхан аялаад ирээрээ. Юу гэнэ? Болно гэж юу? Бам болчих яах вэ? Хоёлаар нь энэ тухай санчирт хэлэхгүй нууцлж хагаад. Яг тухайн үед нисэх үедээ яваад очивол гинтийн билег болох юм болов уу гэж бодоод байна л та. Ямар гоё. Чи хөүлээд байгаа юм уу? Мөр сэтгэл хөдлөлтлөө. Чи намайг энэ буцаагаад өгч байгаад баярлаж байгаа юм зү? За баярлалаа. Зүгээрээ зүгээр. Санчиртайгаа сайхан аялаад ирээрэй заяа. Баярлалаа өлтрөө. Санчира, сайн уу? Оо, сайн уу? Сайн. Яасна царайц чи яатсан юм? Э би бүр галзуурх гэж байна. Юу болсон юм? Төгөлдрөөс болоод Яснт хоёр муудсан уу? Үгүй ээ. Ингэсэн баггүй юу? Энэ хана хурдлж гэдэг шүү дээ. Оо, тийм үү? Үчи инэрлтэйгээ баймаар байдаг. Тийм. Гэтэ тэг төгөлдртэй хамт явах дурггүй. Найдсад нэг санаа байна. Ямар? Чамд одоо юу тийз чинь байна уу? Байна, энэ байна. Энийг найдсад өгч. Яах юм? Би төвлөртэй хамт явчихъя. Энэ чинь бурхнаас өгж байгаа хамгийн том бэлэг гэсэн үг байхгүй юу? Болж гинэ үү? Хөөх, хэвчих юм байна. Яа, төвлөр мэдчих уурлаа шүү дээ. Үгүй зүгээрээ би төвлөрт очиллаад хэлчихнэ шүү дээ. Чи угаасаа явах дурггүй л байгаа зү tie. Үгүй тэгтэл болохгүй хаа. Чи юу сүртэй юм tie? Яа. За тэгвэл над билет чи үнийг би 3 дуглаад өгчий. Үгүй би тэгээд 3 дахин нэмж задуулна шүү tie. Чи ямар сүртэй юм tie? Чи угаасаа намайг төвлөрт хайртайг мэдчихлээ байгаа зү tie. Ямар сони энэ өгчлөлтөө. Вэ болохгүй гэдэг шүү tie чамд. Чи сүртэй юм tie санаж. Өчөөч tie. Болоо. Үгүй. Чи угаасаа явах дурггүй. Болоо. Өчөөч tie. Чи өчөлт дөө. Болоо. Ямар сүртэй юм tie чи. Төвлөрт мэдэр уулаа. За би цогцолчихсан. Чи төгтөл асуух. За түүний би там уу багч. Юу юм бэ? Дуусна. Очлаа. Мууги, мууги. Чо та над үйлчлүүлэгч тайван байлга чи. Хин юм уу? Тэ. Мурадч чи үйлчлүүлэгч биш шүү дээ. Би үйлчлүүлэгч мөн. Одоо ингэдэ маникюр биш ээ. Хай бидгүр мэдгүр хэлэх гэж очив. Тэ шүү дээ. Гү тайван байлга. Юу? Та чамд таарай. Амин дөрлөгч нь юу? Ямар амин хөөх юм бэ? Мууги чамд юу уу гоо.
Ээж өгөлтөө би тэд энэ жил хайнаан зуу жамрыг боксын билет авчирсахгүй. Тэгсэн чинь би бол явах хүсэл байхгүй байхгүй. Төгөлтрөө. Тий. Надагч. А? Надагч. Юу яриад байгаа юм бэ? Арын нугалж авьяа. Болдоо. Ой. Чи яа надад үгүй чи энэ өмнө өгөх гэдэг юм шиг. Хөгс үг юм. А? Таны хоёрын нэг юм жодод байгаа юм уу? Өгөхгүй заа. Ханша. Бэти хуй. Хүш миний күртэг. Яа ч юм бэ? Эмхтэй та зүгөрөө. Зүгөрээ баярлалаа танд. Харин наад хүнээ 2 цаг саатуулж яриа гуйж шүү заяа. Тэг юм яаж байгаа? Гэхдээ яг энэ чинь шинэ жилийн баяр болж штэ. Хүмүүс баярлах хэрэгтэй юм ахац тэ. Чи баригдахгүй ах чинь яас юм? За хэлцрүү юм аа. Хойдас то хайнанд ч жаргана заяа. Шууд марж шараал мандрий идэл хойлоо. Би ч авсна далаад өөр яваа тань өдөр болгох үсэн юм чи хэлгүй даа заяа. За. Харин чи надаас юу хүсэж байна? Би ч аас юу ч үсгүй. Чиний хайр батал болно шүү дээ. Тийм үү, ямар гоё юм бэ. Би өгөн эргэж ирээд чамд машин авч өгье гэж бодож байсан гэхгүй юу? Гэтэ чи ийм бодолтой юм чи. Надад ихтэй машин хэрэгтэй шүү дээ. Тийм үү. Тийм. Тэгвэл би эргэж ирээд шууд чамд машин авч өгнө заяа. Нэр юм уу? Нэр. Бодлоо яриад л та. Нэр. Нэр юм уу? Аа. Түүний хамраа явя, хамраа явя. Хаста багийн таа юм. Үе. Үш, яач нэ? Юу вэ? Юу вэ? Яач нэ? Айдгуултаа тэмцэх газар, эргэн саруул тэнийг дайчлан барих гэж байна. Хөөй, цай гоош. Чи чи би аа. Хөөй. Юу атал аа. Хөөй. Би бичгүй, би юу ч хийхгүй. Аа, юу атал аа. One Coca-Cola. Чи най зөгтөн яс. Байхгүй, байхгүй штэ. Яс. Та хоёр мэдээ үзег юм уу? Мэдээгээр юу гэрсэн? Гүчи мэдээ үзэж ядаад ах юу син? Юнивишн баг. Айлгалтай тэмцэх газар эргэн саруул тэнийг дайчлан баривчилж байна. Та яг хичнээн дээр тавьж шигдүүлсэн юм бэ? Эргэн саруул та хитлэн. Та энэ эрэгч ямар болгосон юм бэ? Би мэдэхгүй, би юу ч мэдэхгүй. Та яриа өгөөч. Айлгалтай тэмцэх газраас энэ удаа төрийн албаа хаагт саруул хэмжээний мөнгө эцээ хэрэгээр цаадуулагдчих байна. Яна, энэ охин чиний үерхтэй охин ч юм уу? Биш шүү дээ. Биш болсон шүү дээ. Зүг юм болч тээ. Ийм үед одоо найз нөхдөл хэрэг болно тоо. Одоо надад та хоёроос үгүй алах уу? Төгөлдөр сажир байж чи амархан хайнаа нь явчихсан шүү дээ. Одоо аягүй бол нисч байгаа үз. Би одоо та хоёрт гон гарах юм аа ши. Сажир хайнаа нь явчих. Тийм. Үгүй чи зөв явах боломж байх юм байна шүү дээ. Энэ сажир одоо ямар сони хөлдөлтөл болчоод явахгүй явахгүй гэж гээд тэгээ одоо хоёул яхаа плэт олдохгүй шүү дээ. Та хоёр хайчиж байгаа. За яах вэ? Тэгээ нэг хитэй байгаа дээр нэг. За тэгээ. За бол тэр үгүй хэлдгийг тэгээ. Надад ч бол хайнаа нь яг хоёр плэт байгаа л да. Өөр ажиглаж ихээр даа чинь авилгатай тэмцэх газрын намайг хил гарахаа болцсон л доо. Уул нь оройн нэвлэх байхгүй юу?
Тоор авчихч. За баярлалаа. Юу? Ямар хацтай? Ош. Манай хаала. Йо. Би ундаг уучаач. За надаа ундаг чи хаач уусан юу яд. Одоо дөрөв орч ирэв л ёо. Гараа. Даа. Ахигаа хувцыг аваад ир. Чи өөрөө хаач уу? Энийг уучаач та. Ой. Юу ч очлоо шүү дээ. Ямар сонир юм бэ? Уу харин тийм ээ. Чи ч бас юу сонир юм бэ? Биш танд хүн тийм ингэж онгоцон гарах чинь сонир юм бэ нүү? Харин тийм ээ. Гоё юм шүү ара. Хайчихчаа. Хайчихчаа гэж энэ ч одоо чиний явах гэж байгаа газар руу ч явах гэж шүү дээ. Нэр анааны онгоц шүү дээ. Тийм шүү дээ. За, манай уу яач вэ? Наад чинь чиний суд юм уу? Харин тий. Би амдуурцсан уу? Гэхдээ энэ 8 л байна да. Энэ миний судлах шиг байна. Үгүй юм уу? Наа чи манай санчрын судлаа. Энэ санчрах гэж юу? Гүн шүү дээ. Санчрах биш ээ. Юу гүгч? Гүн шүү дээ. Юу ч энэ санчрын судал ээ чи тий. Алаарцсан. Йоо. Шимөгийн нөө төгөлтөр цагаас надад тий зөгцсөн шүү дээ. Чи санчртайгаа хамт айлаадаг гин? Төгөлтөр үү? Тий. Үши. Юу болоод байна? Хөөе. Үгүй чи юу болоод байгаа юм бэ? Үгүй энэ яна. Өө бэ бэ чи би гэлс яриад байж байгаа. Болохгүй. Байна уу? Байж л таа. Үгүй хөөе. Хөөе. Би юу ачиж онгоц зантар уучих. Юу хэлэхгүй байсан. Юу яриад байгаа юм бэ? Хөөе би гэлс боё. Хөөе. Үши. Жолооч. Үгүй юу ахмадаа хөөе би боё. Үгүй би онгоц зантараад суусан байж тээ. Хамаг гэлс буулах чуул та. Алуу хөөе би боё. Хөөе. Багваа чи. Үши. Гад мен зогт алга дуулаад буцхтаа тэггүй энэсээр ирсэн гинэн цайлган баг энэ айц байна гэрэл цатруулсан шүлэг мэн үгийлэн явно намайг чи зүудэн дээ зүрхэн дээ үл шүний гудамжаа үлдээс мөрийг минь хагаач бүтэлж ил явах. Яа гарлаа штэ. Аха би ямар зурвуу. Ийм л хөвгтэй явдал болсон юм да. Өнгөрсөн удаа тэмдэглэж чадаагүй нөхрөлийнхөө оног. Одоо яста. Заналтайхан тэмдэглэхээр явж байна. Ой. Бууш. Чуат юу атал хам. Юу от. Юу гарч өнгөрсөн юм шивчтэй. Ээ. Одоо энийг эргээд авлаа. Айл вэ? Ош энэ жил одоо гуруудаа хайр салахгүй шүү гар гараасаа сайн барьж нодгийн шиг болов аа. Явснуу намайг чанч чанч байх хэрэг хөөнөр гоё заяа. Юу ч үлээж байгаа. Аль энэ юу чи? Уу ирсэн байна штэ. Дурсан болохгүй нэгэч. Тэгтэх манам дундуур. Үгсэн амлалтанда Үнэн ч үлдсэн Миний найз уу Thank you.
жил явхад мэн хэсэн үгсэн амлалтандаа үнэн ч үлдсэн. Одоогор бүгдсэн сайхан л байна. Гэхдээ цаашдаа юу тохиолдохыг хэн ч мэдэхгүй. Найз минь чимээ ханас гэсний чинь би мэтрэ хайч.